гэдээс нөгөө бүгдээс асуулт. Сайн байна уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Олон улсын Улаанбаатар сургуулийн солонгос хэлний боловсролын тэнхимээс өнөөдөр төгсөгчдөө урьж авчираад ярилцах гэж байна. Солонгос хэлний өрнөгийн байдал, цааш тэнцвэрийг хандлага зэдээр ярилцах гэж байна. За ингээд эхлээд оролцож байгаа хүмүүсээ танилцуулъя. Ням гар багшаас танилцуулъя яг уу. За сайн байна уу? Намайг Ням гар гэдэг. Би Олон улсын Улаанбаатарын сургуулийг 2008 онд төгссөн. Одоо сургуулийнхаа харьяа Улаанбаатар бүрэн дүнд сургууль солонгос хэлний багшаар ажиллаж байгаа. Намайг болохоор Алтан Сүх гэдэг. Би Хос уян сургуульд одоо солонгос хэлний багшаар ажиллаж байгаа. Энэ сургуулийг 2015 онд төгссөн. Аа сайн байна уу? Намайг Саран Утган гэдэг. Би Хөрээ тулах сургуулийн солонгос хэлний багшаар ажиллаж байгаа. 2007 онд бакалавр, 10 онд магистр төгссөн. За сайн байна уу? Намайг Цагсалман гэдэг. Би 2018 онд Олон Улаанбаатарын сургуулийг солонгос хэлний багш мэргэжлэр төгссөн байгаа. Одоо МАУ бүрэн дүн сургууль солонгос хэлний багшаар ажиллаж байна. За би өөрийгөө танилцуулъя. Намайг Ариун Баатар гэдэг. Солонгос хэлний боловсролын тэнхимд солонгос хэлний тэнхим гэж байсан. Тэнд ажиллаж байгаад 2004 оноос эхэлж ажилласан. 2008 онд солонгос явж суралцаж байгаад 10 жилийн дараа өнгөрсөн оны 9 сараас эхлээд ажиллаж байгаа. За ингээд бидний дараагийн ярилцах хэсэг маань болохоор та бүхэн зарим нь удаа хугацааны дараа төсөөд байж нэлээд байж байгаа сургуульд ирж байгаа бах. А зарим нь болохоор бас ойрын хугацаанд орж ирсэн байх. Өнөөдөр орж ирж байгаа сургуулийн босгоор ахлахад орж ирж байгаа сэтгэл ямар байна? За тэгээ сургуулаа хараад, багш нараа хараад тийм ээ. Зарим нэгэн танил хүмүүсээ хараад төрж байгаа дурсамж, сайхан бодол юу байна? Энтээс эхлэх үү? За би төсөөд нэг удааг аваа. Тэгээд сая үүдэр орж ирсэн жил манаас бол амар өөр болчихж айгаа гоё. Ингээл ном мом харагдаал айгаа гоё. Ер нь л нөлөө өөр болчихш. Тэгээд ер нь Улаанбаатарын сургуульд орж ирэхээр яг нэг гэртээ орж ирж байгаа юм шиг санагддаг л да. Тэгээд хамгийн сайн мэддэг багш нар маань тэгээд сууж исэн сандал ширээ гэл тэгээд цайны газар торох юм бол найзтайгаа ороод ингээл хоол иддэг гэсэн нөгөө бишгийгээд гэсэн мантуу хүзээ гэдэг гэсэн гэл санаанд орч бүх оюутны насны минь дурсамж санаанд орлоо тэгээд маш дулаан халуун яг л гэрте орж ирж байгаа юм шиг тийм мэдрэмж төрсөн. За миний хувьд би одоо энэ сургуульд магистр төгсөөд 10 жил болж байна. За энэ сургуулаар орж ирэхэд манай сургууль үнэхээр өөрчлөгдсөн байна. Бүх тал дээрээ өөрчлөгдсөн гэж харахад бол үнэхэрийн Монгол улсад хамгийн хурдтай өөрчлөгдөж хөгжиж байгаа сургууль бол яг энэ Олон улсын Улаанбаатар суддын сургууль байна гэж хэлэхэд болохоор байна. За миний үед суралцаж байхад бидэд зааж байсан өөрхөн өөрхөн залуу багш маань бүгдээрээ солонгос руу яваад магистр, доктор зэрэг хамгаалаад ирсэн улам гоё, өнгөлөг, мундаг чадвартай болсон байгааг харахад бол үнэхээр бахархаад ханшгүй тийм өөрчлөлтөд их байна. Сургуулиуд ер нь орж ирэх болгонд бол мэдэрдэлтэй нэг үргэлж нэг оюутнуудыг яг сурах тэр бүхий л нөхцөл боломж өөр нь хангана гэдэг нэг зорилго болсон сургуулиуд үргэлж мэдэр ороод ирэхэд л одоо төрөлсөлтэй баян өөрчлөлт үргэлж яг хөгжилтэй өргөлж ингээд нөгөө хөл нийлүүлэлт явж байгаа. Одоо хүртэл үүдэн сая хүртэлтэй үүдэн маш гоё болгоцсон тийм. Номын сангаа улам томруулсан тийм. Цайны газраа томруулсан. Одоо бүр ингээм гоё кофе шоп хүртэл нэгээд өгцөд хэрэгс оюутнуудыг сурах боловсрох хөгжих тийм бүхэл болцсон орно. Хангаж удаа сургал гэдэг нь дугаарч ирэх болгондоо мэдэрч байна. Бараг дахиад сурчмаас. Тийм. Сурах боломжтой байгаа шүү дээ. Магистр доктор. За миний сэтгэл гэх юм бол 10 жилийн өмнө би багшилж байсан. А тэгээд багшилж байгаа сурагч болсон. А та нар болохоор 10 жилийн өмнө сурагч байсан, одоо багш болсон. Тэгэхээр тийм нэг сонирхолтой санагдчихээн л да. 10 жилийн өмнө багш байсан, сурагч байсан хүмүүс маань багш болчихсон. Би өөрөө эргээ сурагч болчихсон. Тэгээ одоо бүгдээрээ нэг их багш болоо яаж сайхан санагдчихээн. За одоо өнөөгийн байдал, солонгос хэлний боловсролын өнөөгийн байдлын талаар ярилцъя. Та бүхэн ер нь дэлхийд дахинд солонгос хэлний хэрэгцээ, сурах хэрэгцээ сонирхол маш их ихсэж байгаа. А солонгосын соёлын урсгал гэж яриад байгаа халилуу гэж ярьдаг энэний нөлөө тийм ээ. Тэгээ солонгосын K-pop гин дуу драм байна. Солонгосын драм энэ бүхнийг дагаад маш их солонгосын нэр хүнд өсөж байгаа. Нийгмийн хөгжил, эдийн засгийн хөгжлөө дагаад ч гэсэн тийм ээ. А та бүхний ажиллаж байхад зааж байхад Монголд солонгос хэлний хэрэгцээг мэдэрч байгаа зүйл юу вэ? Хэр хэрэгцээтэй байна? Хүмүүс хэр сонирхож байна? Сурагчид хэр сонирхож сурж байна? Энэ талаар ярилцъя.
За яг нь сүүлийн үед одоо бидний суралцж байгааг үеийг бодох юм бол өнөөдөр одоо солонгос хэлийг сурч байгаа буюу суралцахыг хүсэж сонирхож байгаа хүмүүсийн тоо өдрөөс өдөрт нэмэгдэж байна гэж бодож байна. Ягаад гэвэл одоо манай сургуульд гэхэд одоо солонгос хэлийг сурахын төлөө орж ирж байгаа оюутан сурагчид зөндөө байна. Одоо солонгос руу яваад жишээлх юм бол одоо манай багш нар гээд тэгэхэд бүгд л одоо солонгос бидний сурж явах үеэс хойлоод бүгд солонгос магистр доктор хамгаалаад ирсэн байна. Тэгээд одоо манайхыг сургуулийг төгсөөд солонгос яваад сурж байгаа оюутнууд байна. Сураад эргээд ирсэн оюутнууд байна. За манай 10 жилийн сургуулийг бас төгсөөд яваад сурж байгаа оюутнууд байна. Гэх мэтчлэнгээр ингээд түрүү чинь маань төгссөн хүмүүс маань эргэж ирээд тэр өндөр хөгжөлтэй орноос илүү олон зүйлийг сурж ирээд энэ улс их орондоо зөндөө олон хувь нэмэр оруулж одоо тэр улсын соёлыг маш сайнэр төвгөн дэлгэрүүлж чадчих байгаа учраас тэр болгоноос одоо эцэг эхчүүд маань харахтаа одоо дээд сургууль заавал биш одоо цаг алдахгүйгээр нэгд ерөнхий боловсролын сургуульд сурж байгаа юм чинь ерөнхий боловсролын сургуулиас хүүхдээ хэлийг бэлтгий гэсэн бодлоор одоо манай сургуулиуд хүүхдээ хэл сургахын тулд аа сурсныхан дараа шууд солонгос руу аваачиж нөө сургахын тулд төлөө одоо оруулж ирж байгаа ээж амнар зөндөө байна. Тэгэхэр зэрэг одоо бид нар энэ хүмүүсийн хэрэгцээ хэр байгаагийн хэрээр багш нарын маань өндөр хөгжил, багш нарын маань заах арга зүй, багш нарын маань чадвар илүү сайжраад бид нар илүү сайн тэр хүмүүсийг одоо илүү сайн чанартай сайн зааж өгч сургахснараа одоо энэ бас улс их орондоо зөндөө олон хувийн нэмрийг оруулж ирнэ гэж бодож байна. Хүүхдүүдийн хувьд бол яг сонирхлоороо тий яг үнэхээр тэр K-pop тэгээд бас босоо тэр нэг соёлын юмудаас шалтгаалan тэр хэлээрээ нэг яриа сурчхайсан тэр хэлийг ойлгочихсан гэсэн нэг тийм хүсэл байгаа учраас аль алийнхаа юм хүсэл хэрэгцээ маш их байна сүүлийн үед. Тэгээд солонгос ч гэсэн ер нь хөгжлийн хавьж гэсэн эдийн засгийн хувьд боловсролын хувьд аюу өндөр түвшинд байдаг учраас тэрийг нь бас илүү сайн сурах юмсан гэсэн ийм хүсэлтэй байгаа болохоор хэрэгцээ маш их байна гэж харж байна. Тийм сая царуут мөш сэлсэн шүү дээ. Эцэг эхчүүднийх нь хүүхдүүдээ гадаад боловсрол эзэмшүүлэх маш их тийм өндөр хүсэлтэй эрмэлттэй болсон. Тэгээд хамгийн нэгт нь солонгос улсын боловсролын хувьд бол маш их сайн боловсролыг олгож чаддаг. Тэр утгаараа солонгос сургах гэсэн үс шаардлага маш өндөр байна. А дээр нь нөгөө хэлсэнчлэн солонгосын урсгалын нөлөөгөөр хүүхдүүд байна өөртөө солонгос хэлийг сурах маш их өндөр хүсэлтэй эрмэлттэй. Тэгэхээр хүүхэд гэлтгүү те эцэг эхчүүд гэлтгүү ер нь гэж солонгос хэлний хэрэгцээ шаардлага бол Монгол улстай өндөр гэж би өөрөө үздэг л дээ. Тэгэхээр өгүүлбэрийн юу гэсэн чинь тээ. Өгүүлбэрийн дараа тийм Монгол хэлний нөгөө алтай зур хэлтэй адилхан тэгээд сургууль амархан байдаг. Даваа талууд байна. Даваа талууд олон байгаа. Тийм. Одоо жишээлбэл би 10 жил хата нөгөө солонгосын дараа мэдэг шүү дээ. Тэрийг аяах үздэг гэсэн. Тэгтээ тэрийг үзэл би нөгөө аав ээж ихч ах тэгэл сайн байна уу баяртай гэл нэг нь ойр зур хэдэн өнөд цээжилсэн нөгөө киног нь үзэл цаана нэг хэдэн хөлмөгт нь тэрийн цээжлээ тавцсан. Тэгэл тэрнээсээ би яад чи ингээд солонгос хэл сурах гэсэн юм өсөл төрж байгаа байхгүй ингээд хараад энэ дээрээс нүүдүүдээс гадна эцэг эхчүүд бас нөгөө солонгос руу өөрсдөө ингээд яваад ирдэг. Тэнгүүтээ тэнд ямар гоё сургалтын орчин байгаа таамаг ямар гоё хөгжцсэн бэ гэдгийг харчмагтай нөгөө мэг сонсохоор нэг үздэг шиг хараад ирчмэгтэй хүүхдүүдээ яг нэг тийм эцэгч надад хүүхдүүдийнхээ сайн сайхан төлөө байдаг учраас хүүхдүүдээ бас нэг сайн сургач хэмсэн сайхан боловсруучин болох чамсан гэсэн юм. Хэрэгцээнийхээ дагуу солонгос хэлийг хүүхдүүдэд сурах гээд байна гэж ингэж хараад байна л да. Гэтэ ганцхан Монгол бэлтгүй бас өөр улс орнууд хүртэл солонгос хэлийг маш сайн сурдаг юм шиг санагддаг. Тийм сая багш нарынхаа санаанд дэр нэмээд хэлэхэд солонгос хэл бол яхаар гоо өнөөдөр дэлхийн ихний 10 том хэлэнд бол ороо явцсан байгаа. За тэр англи хэл бол ойлгомжтой. Тэгээд дээрэс нь одоо гэдэг бусад одоо нэг алдартай хэллүүд эдгээр бол аль хэзээний л алдартай байсан. Тэр солонгос хэл бол тэднэртээ ингээд аравт ингээд зэрэгсээд ирцэн байгаа. Тэр хэмжээгээр тэр нь ч бас я харахгүй л одоо бидний юмнууд дээр харагдаж байна тийм ээ. Тэгээд дээрэс нь одоо хүүхдүүд эцэг эхчүүдээс гадна нийгэм өөрөө нийгэмд бизнес эрхэлж байгаа хүмүүс тийм ээ. Өөр бусад хүмүүс одоо солонгос одоо 30 мянган 40 мянган хүн 50 мянган болж гинүү ажиллаж байгаа. Аа тэгээд байн очиж ирж очиж байгаа хүмүүс энийгээ дагаад бас хилтэй хилт авъя тийм ээ. Ийм бас ийм хандлага байгаа юм болоо гэж ингэж бодож байна. За тэгээд хэдүүлээ түрүүн эхлээд өөртөө ажлын нэрийг л хэлсэн байгаа тийм ээ. Тэгэхээр одоо өөртөө ажил дээр нэгэн тогтож яриа гэж бодож байна. Ажил ямар байсан солонгос хэлний багш гэдэг энэ ажил маань тийм ээ 10 жил 3 жил хийгээд үзэхэд ер нь ямар шоухан юу мэдрэгдэж байна? Ямар шоухан амжилтанд хүрдж байна тийм ээ? Энэ талаараа ярилцвал хуваалцахгүй юу? Тэгээд миний хувьд анх надад солонгос хэл заахад л яг энэ багш шиг заадаг хүн болох юмсан гэж бодож байсан.
Тэгээд яг сургуулаа төгсөөд одоо ажиллаж байгаа сургуультай 3 жил багшилж байгаа. За энэ хугацаанд маш олон зүйлийг ингэж харж байгаа. Юу гэвэл ямар солонгос хэл заахад бол амархан юм байна, тийм ээ. Энэ хэл Монгол хэлтэй адилхан учраас заахад ингээд хүүхдүүд айгүй урт нь ингээд сайн сурах боломжтой. Гэхдээ явах тусам бас хүндэрдэг гэдгийг бас айгүй мэдэрч байгаа. Манай сургуулийн захирал болохоор хамгийн хэцүү хэл бол солонгос хэлээ гэдээ ярьжсэн. Тэгээд би бол за юу солонгос хэл бол амархан тий. Англи хэл юм уу орс хэл ч юм айгүй хэцүү шттэ гэж бодчихсон. Гэхдээ л явах тусам яг солонгос хэл маш хүндэрдэг гэдгийг мэдэрсэн байгаа яг энэ заах хугацаанда. Тэрийг тэгээд дээрэс нь ажлаа юу солонгос хэл заахта манай сургуулиар нэг хүний боловсрал гэдгийг бас онцолтой сургууль байгаа. Тэгэхээр хүний боловсрал маш чухал гэдэг. Тэгээд хэлийг одоо тухайн хэлээ зааж байхдаа хүний боловсралын одоо жишээлбэл даруй зан ч юм уу төлөвшлийн хэлээр төлөвшлийн тал тэр хичээлтэй ингээд хослуулангаа ингээд тэн дээр жишээлбэл шинэ үгнүүд гаруул тэр үгийг ашиглангаа шинэ дүрмийг ашиглангаа одоо шинэ төлөвшлэлээр нь ажилтдаг ч юм уу нэг эсвэл хажуугаар нь жишээ бишээ ярьж өгөх тэрнтэй холбоотой киноны хэсгээс үзүүлэх ч гэдэг юм уу иймэрхүү зүйлүүдийг бас их ашиглаж байгаа. Тэгэхээр энэ бас айгуу бас л нөгөө энд сурж байхтай харсан арга туршлага тэ багш нарын заасан тэр зүйлүүдээс сурсан зүйл болохоор энэ бас хэрэг болж байгаа. Миний хувьд бас багшлаа солонгослын багштайг мэдрэлтийг гэдэг мэдрэлийн нөгөө ажиллаад 8 жил болж байна. За тэгээд хэрэгцээ шаардлага бол хангалттай байна. Тэгээд хүүхдүүдээ сургалттай, эцэг эхчүүд хүүхдүүдээ сургалттай байна. Тэгээд нөгөө нэг бас дээр нөгөө нэг солонгос хэл маань хэл ер нь энэ хэлний багш гэдэг мэргэж байна. Айгүй их нөгөө хөгжиж байгаа. Тэ бид тэрийг анх дөнгөж тал бийн талбар дээр гарч ирсэн бол одоо улсын олон сургуулиуд одоо шин солонгос хэлний хичээл гэдэг хичээлт болсон байна. Тэ бүр аль биесний багштай болсон, тэ аль биесний ангитай болсон. Тэгэхээр нөгөө юу байгаа. Тэгээд дээр нөгөө хотын олимпиад, улсын олимпиад гэх мэтлэгээр одоо энэ солонгос хэл маань өөрөө маш их тийм өргөжч тэ Монгол улс бас их хөгжиж яваа. Тэгээд тэр хэрэгцээ шаардлага бид нар гэсэн бас нүүн арга заа харгалзах гэм тэр бүх юм бас мэд хэрэгээд байгаа хөгжиж байгаа тий сургуулиуд маань гэсэн хөгжиж байгаа. Элчингээс ч гэсэн нэлээ анхаарч байгаа тийм баг тийм ээ. Тэгээд бол маш нарт. Аа. Одоос нь бас тийм нэг визэн дээр хүртэл өөрчлөлт орох гэсэн мэдлэгийн юм гарч ирсэн ба тий. Ялангуяа нөгөө манай солонгос хэлний бүрэн дунд сургуулийн багш нарын холбоотой ялангуяа элчин бол маш их тийм холбоотой ажилладаг бах тийм ус орох шээ. За миний хувьд болохоор одоо хөрөлтлөх сургалт баг 9-р жил баг 10-р жил рүү орж ийн одоо. Тэгээд энэ ажиллаж явах хугацаанд анх сургалт төгсөд одоо зүгээр багш нарынхаа зааж байгаа бидэрт зааж байгаа арга барилыг хараад ямар гоё яаж ийм багш бол чадах вэ ингэж хэдийг сурч чадах вэ гэж гайхал бүр ингээд ангаахаал алмаараа сурч ийсэн. А тэгээд яг өөрөө төгсөөд ингээд дараа нь ажилд ороод ажиллаа хийгээд эхлэнгүүт нэг сурах бичиг байхгүй, ном байхгүй. Тэгээд нэг хүрцгүй газар ухахтай ижилхэн болов. Яалцч гээд энэ тэндээс материал танаандаа хэвлээд өхөр зэрэг заримдаа сагсгүй болон заримдаа сургуулиуд манд хэвлэлийн юу байхгүй, канон байхгүй учраас асуудал тулгарна. Тийм учраас багшийн хамгийн гол зүйл бол маш их бэлтгэлтэй хичээл хийх. А тийм учраас би одоо яах вэ гэж бодоод маш хурдан хурдан арга хэмжээ аваад одоо шинжэнгөө 1-2 цаг 3 цаг хүртэл одоо ингээд хүүхдүүдтэй үсгнээс нь эхлээд заахад үсгийн үсэг анхан шатны гарын авлага бэлдэж хүүхдүүдтэй зааж гисэн. А тэгэд 15 оноос эхлээд нэг Кёнгидо аймгийн тусламжтайгаар смарт самбар гэж одоо Монгол улсад орж ирсэн. А тэгээд тэр смарт самбараар дамжигдаад бүгдээрээ тэр смарт самбарыг хэрхэн яаж ашиглах вэ гэдэг тал дээр одоо багшийн арга зүй, сурах арга зүй гэдэг тал дээр одоо ингэж Конгидуг Санмендидийн сургуульд багш нар ирээд бид нэг сургалт явуулаад ирээд одоо бид нар ингэж байнга бөөгнөж уулздаг болсон. А тэгэнгүүт бүгдээрээ ийм сурах бичгтэй, ийм сурах бичиггүй гэдээ яриг зовлон бүгдээрээ ижлэх нэгтэй байсан. А тэгэнгүүтээ бүгдээрээ холбоо байгуулад солонгос хэл үзэж байгаа сургуульд бүгдээрээ нэг хөтөлбөр, нэг сурах бичгтэй болёо гэж ярилцсаж байгаа. Одоо солонгос хэлний Монголын дунд сургуулийн солонгос хэлний багшрыг холбоо байгуулсан. А тэгэд одоо өнөөдөр смарт самбар тавигдсан сургуулиуд маань нийтлээ 22 болсон. Одоо багш нарын маань тоо 38, бараг 40 хүрч байгаа. Өдөр болгон гараа хөмгөлгүй сэтгэл санаагаа амар тайван байлгах чадахгүй хүүхдүүдийнхээ зүтгэс хүүхдүүдийнхээ төлөө зүтгэжсэн зүрх сэтгэлийг маань одоо улс манай сургуулийн удирдлагууд дүүрэг бүгд үнэлээд одоо сая багш нарын баяраар боловсруулалтын тэргүүний ажил томсон байгаа. Гэх мэдчлэнгээр одоо сургуулийнхаа хөгжлийн төлөө солонгос хэлийг сурах гэж байгаа хүм болгоны зүрхэнд хүрж ажиллаж ажилласаар өнөөдөр хүрсэн байгаа.
Тэгээд одоо энэ ажиллаж байгаадаа маш их баяртай байна. Хамталтай ажиллаж байгаа. Тий, энэ болгоны маань их үндэс суурь бол ерөөсөө энэ Улаанбаатар сургуулийн Солонгос элит танхимтай бол яалцчгүй холбоотой. Энэ холбоо энэ тэнхэн байгааг бол өнөөдөр энэ амжилтанд хүрэх чадахгүй байсан гэж бодож байна. Ачтай буянтай энэ мундаг бүхшрийнхаа маш их таатай маш их баярлж байна. За, төсөлмөө багш. За. Ажил амжилт хүрээ л. За, миний хувьд болохоор төгсөөд ажлаа хайр одоо зуны амралтаа өөр Солонгос хэлний хөрчүүлгийг хийгээд кино минаа хөрчүүлээд тэгээд явчаад Улаанбаатарын хоёр багш над руу ирсэн л та. Эхлээд нэгцэл багш ирээд цогцлмаа ингээд ээ маа юу таа гэртэ ойрхон бидтэй ингээд ажилд орох уу гэдэг ингээд ажил багшийн ажил ингээд гарсан байна чи яаж ингээд. Тэсн чи дараа нь баярмаа багш тас залгаад за цогцлмаа минь юу хийж гэнэ гэдэг ингээд асуусахгүй. Тэгээд хоёул яг адилхан ээ маа юу сургуулийг бас хэлсэн. Тэгээд ээ маа юу сургуульд ингээд намраас эхлээд ингэ ажиллахаар болсон. Тэгээд энэ үед Солонгос хэлийг хүүхдүүдэд өсөг одоо эхлээд зааж очроос хүүхдүүд маш сонирхолтой. За ингээд Солонгос хэлний их шиг гээвэл хэшгээл заамууд хүүхдүүд багшаа дараа нь өөр юу эцгүү багшаа юу эцгүү өгшөө одоо тоо үзмээр юм гэдэг ч юм уу ингээд хүүхдүүд маш сонирхолтой ингэ сурдаг. Тэгэхээр энэ Солонгос хэлний хичээлийг сурах хүсэлтэй хүүхдүүд маш олон байгаа учраас Солонгос хэлийг заах багш нараас бас олон хэрэгтэй бас багш маань төгөрч арахгүй л чадварлаг байх хэрэгтэй байна гэж бас харсан л та. Одоо ингэж бодож байна л та. Одоо өнөөгийн нийгэмд чинь төгсөөд ажилд орох гэдэг нь хэцүү юм шүү дээ. Тэгсэн чинь манай хүн яасан гэсэн чинь ажил зөндөө байж идэг тийм ингээд юм шиг цахаас болоод байж идэг. Тэнгүүд амар даварцсан тийм гэрийнхээ хажууд хажиж байгаа гэдэг тийм өөрөө тохиролдог. За тийм үйл хэрэгцээтэй өндөр үйл хэрэгцээтэй л явж ирсэн байгаа юм байна вэ юм бол. Манай төсөвчдөөс ингээд харж байгаа Солонгос хэлээр багшаар төгсөн, орчуулагчаар төгсөн хүмүүс бүгдээрээ яг ингээд ажилд орсон. Ажилгүй гэртээ сууж байгаа юм ерөөсөө байдаггүй. Яриад ямар ажил хийж байгаа нэгэд тэнд ажиллаж байгаа штэ гэхэл ингээд ярьдаг. Тэр энэ Солонгос хэлний мэрэгчлэр төгссөн хүмүүс бол ерөөсөө ажлын байрын санаа зовх хэрэггүй байна гэж харж байгаа. За, хичээл гэдэг бол анги дотор өрж байгаа амьдрал байдаг. Багш сурагчдын 10, 20, 30 сурагчдын хооронд өрнж байдаг. Тийм тасралтгүй өрнж байдаг. Маш идэвхтэй тийм баялаг амьдрал байдаг байгаа. Амьдрал гэдэг чинь хязгааргүй, маш их баялаг, татгаашгүй байдаг. Тэр та бүхний тэр амьдрал дунд тэр ангид өрнж байгаа амьдрал дунд би болсон тэр харилцаанд дундаас сэтгэл үлдсэн ч гэдэг юм уу сургамжтай эсвэл одоо нээдтэй хөвжлөлтөө тиймэрхүү түүх юм их байдаг багш юм амьдрал тэр түүхээсээ хуваалцах уу. За, ер нь л маш олон тийм нээдтэй зүйлүүд бол таа тохиолддог. Тэгээ нэг удаа 7 дугаар ангийн хамтгчэл орчвол гарчсан чинь дараа нь монгол хэлний багш надад бодвол цагцаа чи юу заасан юм бэ гэлэх чинь яасан гэсэн чи пэмэтэй үг заасан юм шүү гэлэхэр юу гинэ юм пэмэ би ерөөсөө тийм пэмэтэй үг заагаг үдэ яна юу гэд хэлсэн бол гэж гайхал. Тэгэл хүүхдүүдтэй хичээл ороод эргүүлэл нама одоо нэг үдсэн шинэ өгнүүдэд ингээл тавтаал явжсэн чинь тэрэн дээр писада гэдэг үг гарцсан. Тэр яаль ч юм хүүхдүүд мар загнаад багш нэг п пидам үг заасан гэж шууд яриад тэгээ нөгөө багш нь болохоор тэр их шууд пэтэ үг заасан юм гээд ойлгоцсон нэг тиймэрхүү юм болж исэн. Надаа бас нэг тийм тохиолдж исэн юм байна. Нөгөө манай Солонгос монгол хэл хоёр манд хоёр өөр орны хэл, хоёр өөр орны соёл ч гэсэн одоо ингээд сонсоход ижлэх төстэй тийм өгнөд байдаг. Тэгээд би нөгөө 8 дахь ангийн хүүхэд очиад за илжиг ирээн асааё гэж асуусан чинь багшаагаа хэлснэг ойлгосноо гэсэн чи өөдөөс хараа суугаад гэсэн. Чи ойлгосноо багшаагаа хэлснэ гэсэн юу гэж хэлсэн бэ гэсэн чинь багш намайг илжиг гэдээс нөгөө хүмүүс асуу. Тэгэхээр энэ зөв юу гэж багш нь юу гэж асуусан бэ? Орчуулаад байх хүн байна уу гэсэн чинь тэр хойноос нэг ангийнх нь гэсэн чинь нөгөө хүн чи мангар юм уу багш чамаг эрт боссон уу гэж асуугаад багт чинь илжиг гэдэг аа гэдэг. Нэг тийм хүн бол бас гарнаа гарна. Тийм. Тэгээд бас зарим хүмүүс Солонгос хэлэнд наашир гэдэг үг гэдэг чинь тэр нь ерева гэж хэлдэг те ерева тэгээд нэг багша энэ Солонгос намайг ерва гэдэг. Тэр нь болохоор наашир гэдэгтэй амар адилхан. Наашир гэдэг нь монголоор яг тийг сонсгддаг ерева гэдэг. Нэг тийм зүйлэд болж байна. Тэгээд ямар ч байсан ангид хичээл зааж явах үед хаяа тийм хүүхдүүд нөө монгол хэлтэй адилхан тийм дуудагддаг юм дээр аягүй сайн хүүхдүүд сурдаг тийм юм аягүй ордон хүүхдүүд үлддэг тэгээд ийм их зүйл байна. Холбочих байхгүй тийм болгох юм байна. Тийм. Тэрийг аягүй сайн. Дуудлага. Зарим нөгөө үг нөгөө муу юм дээр сайн ихчээр тий. Зарим нэг солонгосоор нөгөө хараалын өвчтэй юм уу? Зарим нэг тийм
тийм юм нүд айгүй сайн мэддэг. Би ингээд нохоо тий цабуу мабуу гэж айгүй хэлчихсэн байна. Нохоо гэж бичсэн би нэг К гэдэг. Тэнгүүт л өө наач нэг кинон дээр гарч ирсэн хараалт юу вэ? Энэ нохоо гэсэн үг. Аа тэгвэл гэнэ шууд шууд хортоо орно гэж хэлсэн тийм. Миний бодлоор нөгөө нэг гуравдугаар ангиас нь эхэлж маань суулна солонслыг үзэж эхэлдэг. Тэгээ нэг яриагаар хэлж үзтээх байхгүй. Тэгээ нөгөө нэг гуравдугаар ангиас хараад ирэнгүүт би шууд нөгөө монголоор их шууд нөгөө солонсор их үүрэгтэй одоо аль нөгөө байдаг байхгүй. Тэгээ нөгөө солонсор ингээд нөгөө ярингууд борж ирлээ. Нянсэё гэж чөөна чимний да. За ерөөс ус юм зүгээр өөрөө ингээд үүлдээр ингээд бүгдийг би үзэлд байхгүй. Тэнгүүд нөгөө гуравдугаар ангиас нь нөгөө цочролд оролт өөрөөс би дадруу нэг хараад ингээд өвт өдрийг хараад хооронд энэ солонгос юм монгол юм юу гэнүү чи ойлгосноо яах юм гэж хооронд ингээд шок энэ нэг юм ярьдаггүй. Тэрийг нөгөө нэг би твчээ энийхгүй байгаа. Тэгээ үржүүлэх нэг маш их хүн таа байдаг. Бас нэг оюутны цагийн тухай нэг юм ярьж байна. Манай оюутны ангийн банд нөгөө нэг хүүхүү мань ингээд нөгөө нэг тэнэг гэдэг хүүхдүүд тавгаас одоо ч хүүхдүүд аягүй хэлсэн цаа боо гэдэг амар хурдан сурчдаг. Тэгсэн чил манай нөгөө нэг ангийн банд нөгөө ангийн багшаас багшаа шалыг юу гэдэг юм бэ? Солонгосоо шалыг юу гэдэг билгэдсэн аахгүй. Тэгсэн чи манайш нөгөө падаг гэдэг. Тэгсэн чи хичээл завсарсан чи падаг пабу. Шалтыг л авч байгаа гэсэн юм байна л да. Тэгээ шалыг хэлдэг байс багш болохоор нэг шал гэдэг үгээр заадаг гэсэн. Падаг пабу. Тэрийг соолон манай аюутны ангид хэлсэн бид байна гэдэг нь падаг пабу. Тэгээ шууд орчуулдаг хүүхдүүд яг одоос яг нэг хүүхдүүд чийл бол яг тэгт байхгүй нүү. Тэрийг юу гэдэг яг зөв тэр үгээр асуудаг. Тэгэхээр хоорондоо холбоотой байдаг. Тэгснээс нөгөө нэг инфлюенс штэ анг гэдэг нөгөө кьюш гэж заагаад өгсөн чинь хүүхдүүд 9B ангийн сон 9B анг гэдэг 9B гэж ч үгтэй кьюш гэх юм. Тэгээд тэрэн дээр тэг чи нөгөө анг гэж өөрөө явдаг болохоор тэг. Шууд тэгээ аваадчихсан. Асуусан сургууль маань тэгээд топикийн шалгалтуудад мэдээж агуулж байгаа. Тэгээд өнгөрсөн удаа манай хүүхдүүд нийтдээ нэг 120 хүүхд байдаг. Тэгээд тэндээс өнгөрсөн удаад бол дандаа нэг 5-6 хүүхд, 3-4 хүүхд гэж ингэж топик өгдөөсөн бол энэ жилдээ манай хүүхдүүд хамгийн их топик өгөхөөр одоо бэлтгэсэн байгаа. 16 хүүхд одоо топик өгөх гээд бэлтгэж байгаа. Тэгээд хичээл орохоор ямарч байгаа сайн билдэд. Бас топикийн шалгалтыг сайн өгнө гэсэн тийм зорилготой явж байгаа. Ай яруу 17 байж